Имейлийн аюулгүй байдал. Имейлийн аюулгүй байдлын асуудлууд тэдгээртэй хэрхэн тэмцэх талаар энэ хичээлээр авч үзье. Вирус нэг компьютероос нөгөөд имейлээр амархан дамждаг. Имейл тавсралтаар ирсэн файлыг нээж ажиллуулахад л таны компьютерт вирус халдварлана. Вирусцнэр таны компьютерийн өгөгдөл болон түүн дээрх програм хангамжуудад баг багаар нөлөөснөөр компьютер танд утах, гацах, гинт унтрах, файл устгах, төвжигдэх, алдагдах, зал сурталчилгаанууд харуулах гэх мэт олон хүндрэл гар зурчруулах болно. Вирус сасрсан ихэнх имейлүүд бизнесийн санал, цуглааны хонжуур, хүүгийн зээл гэх мэт анхаарал татам гарчгаар хүнийг өргөлтдөг. Спам. Имейл хэрэглэгчийн зөвшөөрөлгүй нэг төрлийн захиаг олон дахин илгээх урсгалыг спам гэх ба спам илгээгч захианаас гадна хортой код эсвэл өөрөө автоматар ажиллах файлуудыг хасалтаар илгээдэг. Шинжээчдийн тооцоолсноор спам эсгүүцэх систем болон програм хангамжууд өндөр хөгжсөнс гэсэн дэлхийд дахин илгээгдэж байгаа нийт имейлийн 80% нь спам гэж тэмдэглэгдэжээ. Спам илгээгч имейл хаягуудыг хаанаас олж цуглуулдаг вэ? Вебсайтаас, хэрэглэгчдийн жагсаалтаас, зарын группүүдээс, вирусцсан утас болон компьютерийн хаягийн жагсаалтаас, бүртгэлийн маягтаас, судалгааны материалаас, хохирчийн мэдээлэл болон имейл хаягийг цуглуулахаас гадна өөр нэгэн спам илгээгч этгээдэс худалдан авах замаар спам цацах жагсаалтаа бүрдүүлдэг. Фишинг. Фишинг буюу өгөөж тавьж загшлахтай адил халдлахын нэгэн төрөл фишинг юм. Имейл хэрэглэгчийн хувийн мэдээллийг олж авах зорилгоор хорлон тэтгэхэд урьдчилан бэлдсэн дураамал веб хуудсанд хандах, үйлдэл дуудсан товч эсвэл холбоосыг агуулсан хуурамч цагтэл илгээдэг. Тэр имейлд итгэсэн хэрэглэгч хуурамч дураамал сайтанд хандаж өөрийн нэвтрэх нэр, нууц үг, кредит картын мэдээллийг оруулж гинтдэг. Фишинг имейлүүдийн жишээг харцгаая. Имейл хаягийн тань нууц үг, онлайн банкнд хандах эрх, эсвэл кредит картын мэдээлэл, хувийн сошиал хаягуудад хандах эрх зэргийг олж авах хуурамч имейлүүд байна. Имейлээ шифрлэх. Имейлийг буруу этгээдэд очихоос сэргийлж, шифрлэн илгээх. Шифрлж илгээхийн тулд танд хүлээн авахчийн дижитал сертификат хэрэгтэй болно. Үүнийг хэлбэр аргаар шийдэж болно. Та ямар имейл үйлчилгээг хэрхэн ашигладгаас шалтгаалж хэрэглэхэд хялбар нэмэлт PGP програмуудыг сонгоно. Тухайлбал, эдгээр нэмэлт програмуудаас өөр тохирох хэлбэрийг сонгож ашиглаарай. Эсвэл та төгөөмөл ашигладаг веб харагдстай имейл үйлчилгээнүүдийн нэг болох Gmail дээр имейл шифрлэн илгээж хүлээн авч болно. Chrome web бүтчийнхээ онлайн дэлгүүрт очлон эдгээр түлхүүр үгсээр хайлт хий. Гарч ирэх сонголтуудаас дурын нэг нэмэлтийг сонгон Chrome-д нэмэх товчийг дарж цааш үргэлжлүүлэн Gmail-тэйгээ холбоорой. Вирусаас сэргийлэх. Вирус болон бусад төрлийн хортой кодууд ихэнх тохиолдолд хавсарлт байдлаар имейлээр тархдаг. Хавсарлт бүхий имейл ирсэн тохиолдолд хин танд илгээснийг сайн нэгтлэх хэрэгтэй. Илгээгчээс энэ юун тухай файл болохыг асууж лавлахад илүүдэхгүй. Үл мэдэх этгээдээс ирсэн хавсарлттай имейлийг зайлшгүй нээж үзэх шаардлага гарсан нөхцөлд та тусгаарлсан орчинд буюу өөрийн ажлын болон хувийн компьютероос өөр төхөөрөмжтэй нээж үзэх нь учирч болох эрсдлээс сэргийлнэ. Хин илгээснээс үл хамааран их үсвэрн тодорхойгүй програмуудыг бүү ажилуулаарай. Өөрийн имейл сервертэй олон ажилтнтай байгууллагууд ажилтан болон харилцагчдад имейлийг очихоос нь өмнө спам болон вирус шүүдэг тусгай антивирус програмыг имейл сервертээ сулгасан байдаг. Түүнчлэн интернет сүлжээний гарц дээр firewall буюу галт хаана ажиллуулж шийдсэн байдаг. Лицензтэй програм хангамж ашиглах. Имейл хасралтаар вирус ирэхээс гадна та өөрийн хүсэлтээр лицензгүй програм хангамж ашиглах нь том эрсдлийг дагуулж байдаг. Учир нь үнгүй ашиглаж болохоор байршуулсан програм хангамжийн дийлэнх нь хортой код вирус агуулсан байдаг. Имейл хаяга Outlook-тэр тохируллаа гэж бодоход таны имейл дата компьютерт ч хадгалагдана гэсэн үг. Лицензгүй програмууд ашигласнаас болж таны компьютер вирусцсан эсвэл алсаас удирдах боломжит хортой код суусан байвал имейлийн датаг тань хадгалж буй Outlook.psd файлаас биелэн, payment, bank account, invoice эсвэл бүр Монгол үгсээр хайлт хийж илэрцүүдийг тусгай серверт цуглуулан таны өмнөөс эсвэл бүр таны харилцагчийн өмнөөс хуурамч имейл илгээж ловрийн үйл ажиллагаа хийдэг. Мэдээж энэ тохиолдолд хуурамч имейл нь харилцагч хоёр талын хин нэгэнд ирэхтэй өмнө нь харилцаж байсан имейлийн үргэлжлэл мэд хариу өгч буй байдлаар ирэхээс гадна харилцагчийн яг жинхэнэ хаягаас ирсэн мэд харагдана.
Тэгвэл энэ мэд төлбөр тооцооны хуурамч email болон phishing email-ыг яаж таних вэ? Ямар email service ашиглаж байгаагаас үл хамааран интернет хийдрийг харж тулгалт хийн хуурамч email-ыг таних боломжтой. Жишээ нь Gmail дэрсэн email-ийн интернет хийдэр дотроос from гэсэн төлхөр үгээр хайлтыж харцгаая. Анх заяа @data.com цэгэмэн гэж байна. Lover хийх гэж би итгээд энэ from хэсгийг хүссэн нэр email хаягаар солих боломжтой байдаг. Тиймээс буцах хаяг буюу яг жинхэнэ илгээх хаягийг шалгах хэрэгтэй. Үүнийг return fat гэсэн төлхөр үгээр хайлт хийж харгалзах email хаягийг from хэсэгтээ ижил байгаа хэсгийг тулгаж шалгацгаая. Энэ тохиолдолд from болон return fat дээр байгаа email хаягууд яг таарч байна. Тиймээс энэ бол хуурамч email биш юм. Client програм болох Outlook дээр ирсэн email-ийн интернет хэдрийг харахтаа ирсэн email-ээ хоёр удаа товшиж дэлгэхэд дээр байрлах талбаруудаас option хэсгийг дарж message option-оос интернет хэдрийг олж болно. Харин энэ жишээнээс phishing email болохыг хэлбархан таних болно. Илгээгчийн хаяг зурж байна. Захидал доторх вебсайтын холбоос цаана өөр вебсайт руу дамжуулахар байна. Мөн өөрөө та хүсээгүй бол таны хувийн мэдээллийг агуулдаг вебсайтууд баталгаажуулалтын захидлаа хизээч email-ээр илгээдэг санал энэ email залилангийн шинжтэй phishing email болох нь хэлбархан танигдчих байна. SPF тохируулах. Санал болгох дараагийн хамгаалалт гэвэл домен нэрдээ зориулж SPF фишлэг үүсгэх юм. SPF фишлэг гэдэг нь танай домен нэрийн өмнөөс email илгээх хэрэгтэй mail серверүүдийг баталгаажуулж өгдөг домен нэрийн сервис юм. Энэхүү бичлэг нь танай домен нэр суурилсан хуурамч хаягаас email цацдаг спам илгээгчдээс урьдчилан сэргийлэх зорилготой. Өөрөөр хэлбэл, email хүлээн авагч өөрт ирсэн email-ийг баталгаатай mail service-с ирсэн эсхийг SPF фишлгээр нь таньдаг. Жишээ нь, бидний ашигладаг бид хоёр Academy цэг email-дэр SPF фишлгийг нэмэхэд 102.168.0.1 гэсэн IP аягаас бид хоёр Academy цэг email domain нэрийн өмнөөс email илгээх хэрэгтэй гэдгийг зааж өгч байна. Training бид хоёр Academy цэг email-эс email хүлээн авахд хүлээн авагчийн mail server SPF фишлгийг шалгаж ирсэн мэйл баталгаатай эсхийг таньдаг. Хэрвээ SPF фишлэгт бишигдээгүй IP аягаас email ирвэл хүлээн авагч талд спамаар тэмдэглэгдэж блоклогддог. SPF фишлэгтээ та өөрийн мэйл серверийн IP аягийг бичиж өгөөд домен нэрийн үйлчилгээ авсан байгууллагатай хандан текст өргөтгөлөөр домен нэр дээрээ нэмж холбуулаарай. SPF фишлэгийн талаар илүү дэлгэрэнгүй энэ холбоосоор хандан уншиж болно. DKIM тохируулах. DKIM нь хуурамч email-ийг илрүүлэх нэг төрлийн email баталгаажуулалт бөгөөд үүнийг тохируулахын тулд тухайн mail server дээр тусгай DKIM электрон гарын үсэг нууцлалын алгоритм ашиглан гаргаж түүнийгэ domain нэр text бичлэгээр нэмэлтээр зааж өгснөөр идэвхтэй байгаа. Үүнийг энгийн хэрэглэгч гэхээсээ илүү мэдээлэл технологийн мэрэгчлэгчнүүдэд хандаж хэлгэх боломжтой. Та илүү дэлгэрэнгүй Wikipedia-гаас лавлаа. Энэ хичээлээр бид email-ийн аюулгүй байдлын асуудлууд болох вирус, спам, phishing үйлдэлүүд тэтгэртэй тэмцэхийн тулд email-ээ шифрлэх, лицензтэй програм хангамж ашиглах, хуурамч email-ийг таних аргыг үзлээ. Түүнчлэн мэдээлэл технологийн мэрэгчлэгчнүүдийн тусламжтайгаар байгууллагынхаа домен нэрийн удирдлагын талбарт SPF, DKIM тохируулах тухай ярилцлаа.